За сайн мэцхан уу манай дарк юм бэ подкастын маань шинэ 7 өдрийн дугаар орход бэлэн басан байна. Бүгдд нь энэ өдрийн мэндийг хүргэе. Бас сайхан болж өнгөрсөн эрт цэргийн баярын мэндийг бүх эрчүүдтэй хүргэе. Тэгээ баяраа сайхан тэмдэглэцгээсэн үү. Тэгээ дөлгөө миний би энэ удаагийнхаа дугаараар Америк нэгдсэн улсын Индиана мужид 1960 оны сүүлээр гарсан хэрэг ярихаар бэлтлээ. Миний хувьд бол нэлийн сонирхолтой хэрэг санагдсан. За тэгээд дугаараа эхлэхээс өмнө subscribe дараагүй сонсогчд маань subscribe дараад бас notification-ы on болгоод сонсороо. Ингээд шууд дугаарлуугаа оръё. Энэхүү хэргийн гол хүн болох Carol Jenkins 1947 оны 10 сарын 19-нд Индиана мужийн Franklin-ийн хотод төрсэн. Түүний төрөөд удаагүй байхад түүний төрсөн эцэг нь хайж явснаар ээж нь түүний ганцаараа өсгөж нөхөр нь байхгүй ч гэсэн ээжийнхнүүд бол ямарваа нэг асуудал байгаагүй 50 сайхан л хүүхдээ өсгөж суусан. Ингээд охино баг байхад тэрээр Paul Davis гэх нэгэн сайн эртэд танилцаж уулзаж эхэлсэн ба Paul-ийн хувьд бол Carol охинд маш сайн ханддаг. Цаг хугацаа явсаар яг л охиных нь төрсэн аав шиг нь болчихсон. Тэгээд удалгүй тэд гэрэлсэн. Carol ч хойд автайгаа маш сайн аава гэж дууддаг. Ер нь л төрсэн эцгээс нь ч илүү тэд аав охин хоёр шиг байдаг. Тэгээд овгоо солиогоч мэдл нэр дээрээ Davis гэж нэвсэн байдаг. Ингээд хойд аав ээж хоёр нь гэрлснээс хойш тэд дахин 5 хүүхэдтэй болцоож үгээр Carol доороо 2 эрэгтэй 3 охин дүүтэй болсон. Полийн хувьд Фэрмжин бас байрлагчийн эрэгтэй байсан болохоор өөрийн гараар амьдрах байшингаа барьж тэд амьдарцгаасан. Тэгээд тэдний ер нь ойр орчмын хэсэг нь ер нь л тэр жигтэй Фэрмжи хүмүүс байдаг. Тэгээд эхнэр нь хүүхдүүдээ гэртээ гарч суудаг. Харин Carol охиныхоо хувьд хичээлдээ яваад мөн дүүнраасаа нэлийн насаар холт бол тэдний яг л хоёр дахь ээж шиг нь байж ээжтэй тусалдаг. Охин Рашвилгээд ахлах сургуульд явдаг тентхийн цөөн хідэн өнгөт арьстай сурагчдын нэг. Тэгээ тухайн үед бол уг нь нилийн арьс өнгний үзэл гардаг байсан үе. Carol-ийн хувьд бол сургуультай тодорхой хэмжээгээр багч гисэн тийм ялварлан гадуурхалт амсаж байсан ч бусад газартай харьцуулгад бол бүр харьцангуй маш бага. Тайван сургуультай явдаг олон найз нөхөдтэй хичээл номдоо сайн. Ер нь бол азарч гэх юм уу тэдний сургуульд бас сурдаг сурагчд нь тагтаахан байсан гэж хэлэхээр Түүний мөрөөдөл нь бол 10 жилээ төсөөд модель болохыг маш их хүсдэг. Чикаго руу нүүнэ гэж боддог байсан ч 1965 онд сургуулаа төгссөн боловч хангалттай одоо өөр хот руу нүүж ганцаараа амьдрах боломж байхгүй, санхүү нь хүрхгүйсэн тул чадаагүй. Тэгээ заа ерөөсөө ингийн ажилд орж жаал ажиллаад мөнгө цуглуулж байгаа. Тэгж явж мөрөөдлөө биелүүлэнтэй гэж төлөвлөөд Ford машины үйлдвэрт ажилд орж эхэлсэн. Ингээд явж байтал нь 1967 онд Carol-ийг 19 настай багт нь ээж хойд аав хоёр нь салахаар баснаа тэдэнд хэлж Carol ээжтэйгээ өөр байшинлоо нөхөр болсон. Мөн ингэж салаад нэг удаагүй ээж нь өөр нэгэн хүнтэй сууж нэг хүүхэд үрчэлж авснаар одоо Carol л доороо 6 дүүтэй болсон. Carol-ийн хувьд аав одоо хойд аав Paul-тайгаа маш их ойр дотно байсан тул тэдний салтанд нэлээд сэтгэлснээр унсан ч түүний хувьд хийж чадах зүйл байгаагүй. Гэхдээ салсан ч хойд аав нь Carol аав шиг байдаг хിവэрэл байж холбоотой байнг байдаг. Энэ онд Carol-ийн ажиллаж байсан үйлдвэр нь үйлдвэрчний эвлэлийн ажил хаялт зарлаж, үйлдвэр нь төр зогссон ба хизээ эргээд онгойх нь тодорхойгүй байсан болохоор Carol-д мөнгө олохын тулд дахин өөр ажил хайж эхлээд, айл алийн хаалга тогшиж, нэвтрхий тойл зардаг ажилд орсон. Ингээд түүний ажлын хамгийн анхны өдөр нь 1968 оны 9 сарын 16-ны өдөр байсан ба Carol-ийн хувьд хаан ажиллах хуваарь аваад тэр нь Martinsville-ийн хот гэхийг хараад нэлээд айсан. За энэ хот нь болохоор Carol-ийн амьдардаг газраас нэг цагийн зайтай бүр Sundown хот гэдэг газар. За Sundown хот гэж юу юм бэ гэхээр Sundown буюу нар жаргах хотууд нь Америк нэгдсэн улсад арьс өнгөөр ялгарлан гадуурхах нэг хэлбэрийг маш ихээр хэрэгжүүлдэг. Орон нутгийн хууль тогтоомж, айлгын сүрдүүлэг хүчрхээлийг гадуурхах замаар цагаан арьстан биш хүмүүсийг гадуурхдаг. Бүхэл бүтэн цагаан арьстай хүмүүсүүдэд дийлэнх нь амьдардаг ийм хотууд гэдэг юм. Энэ нэр томьёо нь өнгөт арьснууд нар жаргах үед хотыг орхих ёстой гэсэн тэмдэглэгээс гаралтай гэдэг.
Үүнээс гадна Cook Lux Clan буюу KKK гэж товчлон нэрлэгддэг Америкийн цагаан арсны хит даврагч, баруун жигүүртний террорист, үзэн ядагч бүлэг байдаг бөгөөд гол байна бол ерөөсөөл Африк гаралтай Америкчууд, еврейчүүд, латин, Аз Америкчууд, католик шашинтнууд, ижил хүстнүүд гээд тэдний ер нь бол иймэрхүү хүмүүсийн эсрэг байдаг. Маш амжигтай террорист бүлэг байдаг. Гэтэл энэ Каролин ажиллахаар хуваарлагдсан газар нь энэ Мартинсвилл гэхийн хотод KKK энэ бүлгийн гишүүд нь гэхэд тухайн хотын оршин суудаг хүмүүсийн 90% байдаг. Ийм амир арьс өнгөний ялгуурлал үзүүлдэг ийм газар очиж ажиллахаар босондоо нэлээд айсан баг. Ер нь энэ хотлоо ямар нэгэн ажлын шалтгаанаар очисон өнгөт арьснууд үргэлжил таагүй зүйл сонсож мэдэрдэг. Тэр дундаа Каролин хойд аавны хүртэл залуудаа сагс тоглолтой тул тэр хотод очиж тоглосон юм байна. Тэгэхээр түүний таарсан бараг хотын бүхэл хүн ямарваа нэгэн байдлаар түүнийг дооглож, тохуурхаж, муухай өгс хийлж орилж байсан маш онцгой дурсамжтай. Дээрээс нь Каролин хоёр эрэгтэй дүүч гэсэн өнгөрсөн жил нь сургуулийнхаа хөл бөмбөгийн тэнцэн гэж тэр хотол руу очиж тоглоход бас л автагаа яг адилхан юм мэдрэмжийг авч ирсэн. Хэдий тийш очиж ажиллахдаа дургүй бас айж байсан ч гэсэн зарим сайтуудаар бичснээр Каролд бол ажил маш их хэрэгтэй байсан. Дээрээс нь ажлынхаа эхний өдөр анхны хуваарийн өгсөн газар нь тэнд байсан болохоор босстой бол энэ ажлыг би сайн хийж чадна, хаанч байсан ямар ч үе гэдгийг харуулахын тулд зөвшөөрсөн гэдэг. За эхний өдрөө Каролин багийнхаа 3 хүнтэй хамтдаа тэр нь 2 цагаан арьстай эрэгтэй, мөн өөр нэгэн 19 настай өнгөт арьстай эмэгтэй гээд тэр дөрөв хамтдаа хөдлөөд Мартинсвилл руу очиод тэндээ дөрүн тишээ хуваагдаж айл халийн хаалга төгшин нэвтрхийн төлөө зарж байгаад ажил дуусах үедээ эргээд хулсан газраа уулзах ёстой гэж хоорондоо тохиролцсон. Ингээд тус тусынхаа хэсгүүд рүү салж яваад Каролин ажиллаа эхлээд явж байхад нь нэг машин хойноос нь маш удаанаар дагаад яваад байгааг анзаарсан. Эхлээд бодохдоо за өөрийг нь дагаагүй зүгээр юм хараад ч юм уу хайгаад ч юм уу явж байгаа юм байлгүй дээ гэж ботсон боловч удалгүй тэр машинд 2 цагаан арьстай эрэгтэй суучихсан. Каролин руу муухай бэлгийн хүчрхэлийн өгнүүдээр орилж эхэлсэн. Тэгэхээр нохон бол ерөөсөө ихэндээ тоогоогүй сонсоогүй юм шиг л яваад байсан чинь өөрсдөг нь ерөөсөө тоохгүй байнгээд улам уурлаад маш муухайгаар дээрэс нь арьс өнгөөр ялгарсан өксүүдийг бүр тараалан орилж эхэлдэг. Мэдээж айдчихсан Каролин яагаа мэдхгүй бодож агаад ямар ч байсан дараагийн байшин руу очиод тусламж гуйгаад үзье гэд цогтол. Нэг залуугийн эмэгтэй хаалаа тайлаад тэгээ шууд л одоо миний араас хүмүүс дагаад байна. Намайг төр гертө оруулж туслаач гэхэд эмэгтэй шууд түүний гертө оруулсан. Тэр байшинд Норма Нил гэх эмэгтэй нөхөр Донтогоо амьдардаг. Каролас тэр хоёр бол нэг тийм олон насаар ихч биш 20-д настай. Энэ хотод нүүж ирээд амьдарч удаагүй байгаа юм хос. Хосууд Каролиг яасныг асуугаад тэрч бүх зүйлээ хэлээд айж байгаа хэлэхэд Норма эмэгтэй бол ихэд гайхаж зүртэн шууд л цагдаад утсан. Каролин одоо амхандаа тэр хоёр ихтэй ямар хүн хүмүүс байсан бас яг ямар машинтай байсныг айсандаа бүрч тэм сайн санаагүй ч гэсэндээ эрэхэдөө нэг иймэрхүү өнгөтэй ийм машин байсан гэдгийг хэлэхэд Нормагийн нөхөр нөө Доон нь за бид тэдний гадаа одоолтол байгаа юу үгүй юу гэдгийг хараад шалгаадах яа гэд гэрээ гадаа гарсан чинь ер нь бол байшингаас нэг холгүй гудамд хараа сууж байдаг. Доны хувьд нөө тэднийг жоохон зайнаас харсанд бол тэдний ямар царайтай хүмүүс болохыг нь тийм сайн харж чадаагүй. Ямар ч л байсан хоёр залуу суужсэн. Тэгээд юу ч гэсэн тэдний машиныхын дугаарыг нь цээжилж авъя гэд хараа зогсоод байсан чинь нөгөө хоёр ихтэй нь одоо өөрсдөө ажиглаад байгааг мэдээд шууд машинаа хурдтай хөдлөөд яваад өгдөг. Эргэж гэртэ ороод Каролин охины тайвшруулаа сууж байтал удалгүй тэдний дуудсан ба нэг цагдаа ирдэг. Тэд ердөө Каролинд 10 минут ярилцаал. За би шууд энэ аваар гарч шалгаадахыг эрүүл хийэт хийя гэд гарч яваад яг ойр хаваар нь түүний дүрсэлсэн машинтай хоёр эрэгтэйг хажуухнасаа оолсон. Тэгээ цагдаа тэдэн дээр очиод нэг эмэгтэйг ингэж дагаж ойрлж доромжлсон уу гэхэд нөгөө хоёр нь бүр тийм тэр чинь бит хоёр мөн тэр эмэгтэйг араас нь дагаж харааж ойрлсон нь бол үнэн гэж өөртөө хэлдэг. Харин цагдаагийн хувьд бол дахиж бий ингээрэ Каролиг 50 орох гээд ямар ч илүү одоо арга хэмжээ авалгүй зүгээр анхаарлаг өгөөл тэднийг явуулсан баг. Каролиг хувьд нөгөө айлтаа байсаар тэдэндээ баг зэрэг ярилцаж ажлынхаа анхны өдөр энэ хавийг ер нь сайн мэдхгүй бусад 3 хамт ажилладаг хүмүүс маань энэ хавиар явж байгаа байх гээд эргээд одоо ганцаараа гараад явхаас ер нь бол жоохон имижин дээрэс нь ажлын ихний өдөр бусад маань бол зөндөө айлаар ороод зөндөө тол бичиг зарсан байгаа харин би ажиллаа одоо сайн хийж чадаагүй байдаг гэж тэрэж маш их санаан зовж байгаа тэдэнд ярьсан.
Тэгэд өөр гурван ажилтнаа нойр хаваар бас ингээ явж байгаа гэдгийг сонсоод тухайн гэрээ эзэгтэй Норма за тэгвэл хоёлаа хамтдаа гараад ойр хавийн хідэн гудамаар явъя. Тэгээ нөгөөдөлгч байгаа бол чи тэдэнтэй хамт яваад байж болох юм байна гэж хэлдэг. Ингээд гараад 4-5 гудамжаар тэд явсан боловч бүр бусад нь нэрөөсө харагтаагүй олоогүй. Дээрээс нь харанхуй болж эхэлжсэн болохоор нөгөө санд аавн хот нар буусан үед өнгөд арьсан дээрээс нь залуухан эмэгтэй хүн ганцаараа явх нь их аюултай гэдгийг тэр хоёр бол хоёулаа л мэдчихсэн. Тиймээс Норма түүний чи юу өсөө манад өнөөдөр хончхоо тэгээд өглөө нар гарахаар чи гэрлүүг хариул илүү аюулгүй байх болно гэж санал болгосон. Гэвч Кэролийн хувьд тэдэнд хангалттай их төвөг удсан гэж их санаан заваад зүгээр дээ би одоо зүгээр л гэрлүүгээ ер нь гэртэ хармаар байна. Маш баярлаа. Надад үнэхээр их туслалаа гэд татгалзаад тэд юу ч гэсэн эхлээд Нормагийн гэрлүү эргэж ороод орой 8:30 минут болохыг хүлээсэн. Бусадтайгаа эргээд уулзах товлсон газраа 8:30 минутанд уулзах болсон учраас тэднийд хэсэг сууж байгаад Кэрол гарч явж уулзах газраа очиж зогсдог. Тэр уулзах газар Норма доо хоёрын одоо гэрээс нэг холгүй байсан тул Кэрол зүгээр дэгээд ганцаараа гарч явсан. Ингээд тэндээ очиод 20 минут хэртээ хүлээсэн ч нөгөө хэд нь ажил нь хараахан дуусаагүй байгаа болтой. Хараахан ирээгүй. Гэтэл гинтэл Кэролийн зөв нэг машин маш хурдтай хуржир зогсоод машинаас хоёр хэрэгтэй гарч ирээд шууд л Кэролийн зөв гүцгэдэг. Айд очирцсан Кэрол хар урдаараа тэднээс цогтох гэж оролцож гүйж эхэлсэн боловч бүр хэдхэн секундын дараа л гээд тэдэнд байрагдаад нэг эрэгтэй нь бугуунаас нь бариад хоёр гарын ард нь барьж байхад нөгөө эрэгтэй нь карманаас автирк гаргаж ирээд Кэролийн шууд цээж хүн хашгүн дүрсэн. Тэгээ шууд хоёр эрэгтэй машин руугаа газ гүгээл шууд хурдтай яваад өгдөв. Энэ бүгд бол бүр хэдхэн секундын дотор болж өнгөрсөн. Тэгээ бүр маш их хөвдөлтийг мэдэрчсэн Кэрол бол шууд бүр юу болоод байгаач мэдхгүй ухаарч амжаагүй. Дээрээс нь шууд л газар унаж яхаа мэдхгүй хаанаас яаж тусамж дуудаж ам аврагдхаач мэдхгүй байсан ч хүчээ шахуун босож жоохон алхаал эргээл суултад унаад өгсөн. Харин азар жүгийнх нь гудамжаар нэг өсөр насны хүүхэд явж таарад Кэролийг босоод унаад байгааг нь хараад ямарваа нэг юм болохгүй байна гэд шууд хамгийн ойрын хоолын газар руу очиж цадад уудсан. Цагдаа дуудсан боловч төргөн тусланж дуудаагүй яагаад гэхээр Кэрол цус ихээр алдаагүй дээрэс нь гадуур хөрөмтэй байсан учраас яг ямар шарх авсан нь юу өсөө тэргүн мэддэггүй. Ингээд удалгүй цагдаа хурч ирээд Кэролийг одоо зүгээр ч нэг ухаалдах маягтай унаагүй хүнд шарх авсны мэдээд шууд л төргөн тусланж дуудсан. Гэвч түрүүнийхэн бол 30-ад минутын дараа ирсэн ба Кэролийн биеийн байдал улам бүр нэлээд хүндэрчсэн айн тэмцэжсэн. Ингээд яаралтай охиныг эмнэлэгт хүргэсэн боловч тэрээр бол маш ихээр сулдэж ухаангүй болчихсон байсан ба харамсалтай нүдлгүй тэрээр нас барсан. Эмнэлэгт очиод тусламж авч чадаагүй түүний нас барсныхан дараа л хувцсыг тайлж биеийн үзэгэд л хөрмийн тайлал хоолойд цамцн бүр тэр чигтээ цус болчихсон их хүн шархцныг нь олж мэдээд энэ ч одоо юу басан байж болох уу гэд ер нь дайрлцсан дөрцөн байх гэж цагдаагаа шууд маш том нэг алдаа хийснэ мэддэг. Учир нь Кэролийг олсон тэр хэсгийг бол хэргийн газар байх магадлалтай гэж юусэн огтхонж битүүмжлээгүй орхисон доо. Тэгээ шууд л нөгөө гудамд нь хурдан оцсон боловч аль хэдийн оройтчихсон. Тэнд нэг эмэгтэй ямарваа нэг юм зүйл тохиолдсон. Төргөн тусламж ирээд дээрэс нь цагдаа ирсэн гэдгийг тухайн хэсгээр амьдртай хүмүүс нь сонсчихсон тул бүр 50 гаруй хүмүүс хаасаагүй алхаад тэр хавьд байсан хог байна уу юу байна гараараа авч хүрээд нэг бол дээрэс нь нэмж юм хаяад хамаг бүр уул мөрийг хэрэгтнийг олж болох зүйлсийг төрөөд болсон. Зарим хүмүүс нь бол уг нь туслах сэтгэлээр цагдаагийн хэлс дээр ирж бэ тэр аваас ийм зүйл оллоо гэж авчирсан боловч өөртөө аль хэдийн гараараа барьцгсан. Тэг шалгаад үзэхэд бол зөндөө хүмүүсийн ДНЭ үлдчихсэн. Ер нь бол охины дайралтанд өрчсөн хэсгээс олдсон, гарч ирсэн бүр юуч гинт эргэтнийг олоход мөн осны дараа батлахад туслах боломжгүй болсон. Гэтэ хэрийн газраас олдсон хоёр зүйлс байсан нь нэг нь Кэролийн өрөөлж зөөдөв байсан нүдний шил нь одоо байнга зөөдөв учраас яг түүнийх гэдэг нь бол баталгаатай. Харин нөгөөг нь болохоор яг яагаад охины хэрэгтэй холбоотой явж магадгүй гэж бодсон тодорхойгүй ихтэй магадгүй тэмдэглэлийн дэвтэр дотор нь одоо юу байсан юу бичсэнийг уншаад гисэн бах. Нэг нь тэмдэглэлийн дэвтрийг охин олдсон газраас хідэн гудамын цаана охин ерөөсөө ашиглалтгүй гэдэг эзэнтэй машины нэг гаражны урдаас бороонд газар хэвчих байхад нь олсон. Ямар ч байсан энэ хоёр зүйлийг хэрэг толбоотой гэж хурааж авсан. Кэролийн бид задлан шинжилгээ хийсэн ба нэг удаа маш гүн бас нарийнхан зүйлээр цээж өн хутгалсан байсан тул ер нь бол автиркаар дүрсэн гэдгийг нь мэдгдсэн. Мөн шархан зүрхийг нь цоо атгсан байсан тул дотор цус алдаалт өгч өхлийн шарх өгсөн байдаг.
Бидээр нүүр ямар ч шарх байхгүй, бие хамгаалт тэмцэлцэн уул мөр байхгүй. Учир нь халдлага бол өрдөөл хэдэн секундын дотор болж өнгөрсөн болохоор тгийж тэмцэлдэх цаг нь ч байгаагүй. Ингээд хэрэгснийг хайж хэлж хэрийг харсан бол Carolus өөр ямар ч гэрч гарч ирээгүй тул хаанаас хэнийг хайхаа сайн мэдээгүй. Тэгээ ер нь Carolyn нас бархаас өмнө бас яг тэр өдөр нь 2 цагаар эртээ эрэхтэй охиныг одоо янз янзаар хилээд араас нь дагсан шүү дээ. Тэрийг ерөөсөө ямар ч тэр энэ нэрээ судалж байхад яг энэ сิจгтнийг хайж байх үеэр огт дуртахгүй лээ. Тэгэхээр магадгүй тэднийг шалгаж үзээд алхахд бол ерөөсөө ямар ч буруугүй л гэж үтсэн юм шүүгээн. Ингээд ямар ч хэсэн цагдаа нар бол яг 2 сิจгтэн байсан. Хамгийн ихэнд болохоор нэг барилгачийн эрэхтэй тэр өнөө хувьд яг хэрэг гарах үеэр хаана байсан тодорхойгүй. Түүнийг нь батлах хүн байхгүй, ер нь бол муу зүйл хийхээр цагдаагийн өмнө рекордтой байсан ч юм уу, тийм хүн байсан. Тэг яг яагаад сэжиглсэн тийм тодорхой шалтгаан бол байгаагүй. За, хоёр дахь хүн нь болохоор нөгөө тэмдэглэлийн дэвтэр олдсон хүн ашиглалтгүй гаражны эзнийг сэжиглж байцаалтыг авсан байдаг. Энэ хоёр сэжигтнүүдээс бол хоёулан ас нь олон удаагийн байцаалтыг авч, дээрэс нь хоёулан ас нь үнэн удаалаг хэлж байгаа тестийг авсан боловч хоёулаад авсан. Тэгвэл яг 1960-ад оны үед үнэн удлаа хэлж байгаа энэ полиграф тестийг одоогийн авж үздэгээс бүр илүү тэм сервис хүлээж авдаг гэсэн юм байна. Тэр хоёр тэнцсэн учраас ер нь хоёулангийн шууд сิจгтний тоноос хассан. За, энэ хоёрыг ингэж хаснаас бүр хэдхэн 7 оны дараа гэсэн чинь нөгөө сิจглэгдэжсэн нь байрлагчийн эрэхтэй Индианагаас шууд нүүгээд Флорида мужлуу явсан байдаг. Үнийг нь цагдаа нар мэдээд нэлээд сิจгтэй санагдчихсан. Яагаад гинт нүүх болов гэд ер нь араас нь сураглаад үдсэн боловч нэг буудалцааны үеэр Флорида руу нүүж очивол сарын дараа гэхэд нас барсан гэдгийг нь олж мэддэг. Ийм учраас энэ үнийг бол за энэ эрэхт ерөөсө хамаагүй баха гэд бүр мөсөн хассан. Ингээд үргэлжлүүлэн хэрэгээ мөрцөн ч өөр ямар ч сิจгтэй этгээд гарч ирэхгүй, алдахгүй, дээрэс нь ямар ч гэрч байхгүйсэн тул цагдаа нар бүр 20 настай Carol Jenkins охины энэ хэрэгээ хэрэг гарснаас 6-7 хоног мөрдөөд хэрэгтэн алдахгүй, түүн юу тохиолдсныг мэдэж чадахгүй юм байна гэд хэрэгээ бүрмөсөн хааж cold case-ийг нэг болгосон. Үүнийг сонсоод мэдээж Carol-ийн гэрийнхэн бүр маш ихэр сэтгэлээр унаж охиныхаа хэрэгээ хинж тоохгүй мөрдөж хэрэгтэн олох гэж хангалттай хичээхгүй байна гэж үзэж, ялангуяа охины хойд аав нь их дургуутсэж ер нь яхаараа оройн цагаар охин нь гудамжинд хүмүүс дайралт нүртэж байхад бүр нэг ч хүн юу ч хараагүй сонсоогүй байдаг байна гэж маш их гайхаж, ер нь охиныг минь хэрэг биднийг өнгөт харьстан болохоор ингэж хүн харсан ч юу ч хэлэхгүй хэрэг сайтарч мөрдөхгүй байна гэж бодсон. Ядчаахад сандаун хотод босон хэрэг тул хинч ойшоохгүй, уг нь ал тухайн хэсгийн хэлэл мэдээллийнхэн байнгын мэдээ гаргаж, онцлох мэдээ байвал сонингийн нүүрэн дээр гаргадаг байтал, Carol-ийн хэрэг бол нүүрэнд байхгүй хитгэн л удаа сонингийн жижиг хэсэгтээ гаргасан. Дээрэс нь бүр зарим нийтлэлдэр нь бүр маш муухай заяа. Охиныг нэрээр нь огт бичээгүй, зүгээр N үсгээр эхэлсэн харуудыг маш муухайгаар одоо дууддаг тэр үг байдаг штэ. Тэр үгээр байнгын бичээдсэн гэдэг нийтлэлээ. Хойд аван Мартинс Виллийн цагдаа нарт бол та нар олчдохгүй байгаа бол холбооны мөрдөх төвчөнийх нэг оролцуулаач гэж хүсэл тавьхад эсэргүүцээр барахгүй, дээрэс нь энэ хэргийг ол зүгээр хаасан дээрээ угаасаа хинч олдохгүй, дээрэс нь FBI-ханд одоо энэ хэргийг мөрдөхөөс илүү чухал өөр зөндөө эргүүд байгаа гэж хэлсэн. Хэрэг гарсан өдөө Carol-ийг хоёр эрэгтэй дагаж мөрдөж үг хэлээр доромжилсон. Тиймээс нэг айлд орж хорогдсон. Тэрэнд цагдаа дуудсан гэд эдгээр мэдээллийг бол Мартинс Виллийн сонингийн газар олж мэдээд олон дэлгэж эхэлсэн ба. Хамгийн амар нэштэй бүр тэр хүмүүс хэрэгтнүүд юм шүү. Ямар хүмүүс байваа гэж хүмүүс гайхах оронд эсэргээрээ Carol-ийг гэртээ байлгаж тусалсан Norma болоод Dawn гэд ихнэн төхөр хоёрыг наар жаргаснаас хойш өнгөт арьстай эмэгтэйг гэртээ оруллаа. Манай хотын дүрмийг дагсангүй зүгээр гэрээсээ хөөгөл гарах байсан. Юу ч болсон бай. Та нар ингэж туслах ёсгүй байсан гэж бүр маш ихээр тэднийг үзэн ядцгаасан бүр хот тэр аяраа. Бүр тэдний гудамжаар явж байхад нь хүмүүс харааж зөвхөж гэрийнх нь хайгаар үзэн ядсан үхээч та нар энд амьдрах ёсгүй гэх мэт маш аимшигтай захаануудыг явуулж бүр гэрлүүнд хүмүүс орж хамаг юмыг нь хүртэл сүйдэлж яасан гэдэг. Харин Norma Dawn хоёрын хувьд бол Carol охин туссандаа бүр хизээж харамсаагүй, бүр хийснээсээ илүү туслах байсан гэж өн өөртөө хэлдэг. Тэ охины гэрээхэнтэй бол санаа нийлж түүний хөнөөсөн хэрэгтнийг хангалттай сайн хаахгүй байна гэж шудраг осыг хүссэн. Тухайн хотод нүүжчод удаагүй байсан тэднийг ол бүхэл хүмүүс үзэн ядаж доромжилж байсан ч гэсэн тэд ердөөч айгаагүй. Carol-ийн гэрийнхний зохион байгуулж байсан шудраг осыг Мартинс Виллийн цагдаа нараас хүсэж байна гэсэн тэр кампейнд нүртэл нэгдэж оролцож байсан боловч энэ ажил нь ол ерөөсө хэрэг тус нэмэр болоогүй, цагдаа нар ч үнийг тоогоогүй.
цаг өнгөрөх тусам хэрэгтнийг олох, найдлага тасарч бүгд л одоо алтгаас өнгөрсөн гэж бодсооч, амьдрал өрөлжлөхөөс өр арга байгаагүй. Хэрэг cold case хивээр явсаар бүхэл бүтэн бүр 30 жил өнгөрсөн. Гэтэл 1998 оны нэг өдөр Carolyn хідэн дүүнэр нь бүгдээрээ уулзалтж байхдаа хамгийн бага нүгэ ээжийнх нь 3 дахь гэрлэлтээсээ өрчилж авсан дүүн Carolyn-ыг оллоо. Нас барх үед нь маш жоохон байсан учраас хичээгээ сайн мэдгүй ш түүний талаар бол гэр бүлийнхнээсээ сонсож айл хэлийн тасалд болчихсон. Тэгээ тэр дүүн ахагч нартай хэлэхдээ би сайхан хүмүүсээс Carol хичээ ямархуу хүн хүнөөс нь бас яаж баригдахгүй энэ олон жил бас нэгч мэднэ гэсэн хүмүүстэй уулзлаа. Тэд хэлэхдээ нэг эрэгтэй хүний түүний хүнөөс нь тэр хотын иргэдэн тэр залууг баригдуулахгүй гэж хамгаалж нуусан. Яагаад тэр түүний зөв зөвл хийсэн гэж үтсэн болохоор тэгэд хэрэг намжиж цагдаа мөртгөө зогсоосон үед нуугдж байсан айласаа гарч ирээд хамаг юм аваад өөр тишээ нүүсэн. Бүр алхахын зэвсгийг хаа байгааг нь мэдэн алуурчин тэр хуучин машины гаражийн газар дуур байдаг бензиний тэр том танканд хавтерка нуусан гэж хэлсэн гэдэг. Тэр гараж нөгөө л тэмдэглэлийн дотор олдсон машины гараж. Ингээд энэ бүгдийг сонсон дээр шууд цагдаад очиж энэ бүгдийг хэлж шалгуулъя гэж шийдсэн ба азар энэ үед хэрэг гарсан 1960-ад он биш 1990-ад оны сүүл байсан учраас цаг үеийн байдал өөрчлөгдөж өнгөд арьстай тэдний гэр бүлийн хэлэх үгсэлтийг шууд цагдаагаас хүлээж авч шалгаж эхлэхээр болсон. Очоод шалгасан боловч тэнд нь автерк бол вирусоо байгаагүй. Гэхдээ тэр аваас нь нэг сэлбэрийн хутгийг олсон. Мэдээж энд алхын зэсэг бол биш нь тодорхой. Тэгээд ямартай ч энд ингэж байгаа нь хачирхалтай санагдаж хурааж аваал өөр тэндээс хэрэг тус болох зүйл ерөөсөө олоогүй. Бас дээрэс нь тэр хутгийг шалгаад шалгаад амжилт олоогүй мөлий. Ингээд бас л хэрэг кол кейс хിവэрэ үлдээж хэрэгтнийг хаахад туслаж баримт нотлохоо гэх юм байхгүйгээд орхитов. За үүнээс 2 жилийн дараа нь Carolyn Age нь маш хачирхалтай утасны дуудлага хүлээж авсан. Хин гэдгийг хэлэхгүй уцаарын артайг сандарч санаа зовсон байдалтай нэгэн эмэгтэй заалгаад манай аав танай охины алуурчин байх магадaltaй байхаа гэж хэлдэв. Мэдээж ээж нь гахаад чи одоо юу яриад байгаа ингээд дээрэс нь эмэгтэйгээс илүү олон асуултыг асууж эхлэхэд бол нөгөө эмэгтэй нь ерөөсөө өөр юм ярихгүй олон асуулт асах тусам улам ингээд сандраад сүүлдээ шууд за уучлаарай би гэр бүлтэй хүн өөрийнхөө аюулгүй байдал санаа зовж байна гэд уцаа тасалчдаг. Шокнд орсон ээж нь бүр тэр эмэгтэй хитэх үгүйгээ мэдгүй энэ тогломоор ингэж уцаар ярьсан болов уч гэж бодсноо. Ер нь цаанаа л нэг юм энэ хүн үнэнээ ярьж ах шиг байна гэж дотроо итгээд хуучин нөхөр Пол Дэвис рүүгээ залхаад хэлэхэд шууд л тэрээр хурж ирсэн. Тэгээд ярилцаад Пол ялангуяа шууд цагдаад хэлж мөрдүүлээ гэж бодоагүй. Яа тэгэхээр 2 жилийн өмнө гэхэд нөө тип өгөөд шалгуулхад тэр нь юунд ч туслаагүй. Ингээд тодорхойгүй зүйл дээр байн байн цагдаа дээр очиж хэлээд ах юм бол тэдэн дахиж итгэж хүслээр нь хэрэг дахин мөрдөхгүй бахаа гэж санаан зовж дээрэс нь цагдаа нарт ч юу нэг ихтгэл алдарчихсан байсан тул Пол өөрийн тэтгэврийн мөнгөөрөө хувийн мөрдөгч хүсэлгээр шийдсэн. Уильям гэх маш туршлагатай өмнө цагдаа байсан эрэгтэй хөсөөлж хэргийг мөрдүүлж эхэлсэн ба бүр мөрдөж эхлээл 5 минутын дараа гэх нэг зүйл олж мэдсэн нь хэрэг гараад цагдаа нарт 2 сэжигтэн байсны эхний байрлагчийн эрэгтэй тэгээ сэжигтний тоноос гараад Флоридалын нүүдшээ тэндээ буудуулж нас барсан гэсэн штэ. Гэтэл түүнийг үхээгүй одоо болтол Флоридад амьдарч байгааг нь олж мэдсэн. Тэгэхээр энэс харахад бол ерөөсөө тухайн үед цагдаа нар одоо энэ хэрэг мөрдчихөхдөө тодорхой тийж тиймж амирсан шалгаагүй харагдчихсэн. Ингээ үүнээс хойш 2 сарын туршаал хувийн мөрдөгчөнд хэргийг нэг нэгэнгүү мөрдөж судалж байсан ба үүнийг индианыгийн цагдаа нар Carol эмэгтэй гэр бүлийг түүний хүсэлсэн гэдгийг мэдээд өөртөө ч гэсэн оролцохыг хүссэн. Ер нь бол энэ хувийн мөрдөгчөнд цагдааны хийж байснаас хамаагүй илүү үр дүнтэй ажил хийгээд байгааг цагдаа нар олж мэдээд хамтдаа ордоо оролцож энэ нэрийг шийдгээ хүссэн ба тэгээ Carolyn хойд аврунд холбогдоод бид ч бас туслая хамтдаа бүгдээрээ ажиллацгаая гэж хүсэлт авахад бол мэдээж Пол бол цагдаа нарт айл хэдийн итгэл алдарсан зөвшөөрөөгүй маш дургүй байсан. Гэвч цагдаагаас хэлэхдээ тухайн үед энэ үед энэ хэрэг дээр ажиллаж байснаас өөр кол кейс дээр маш сайн ажилладаг хоёр мөрдөгчөө ажиллуулж эхэллээ. Цаг үе одоо өөр болсон тиймээс тухайн үед арьс өнгөний ялгуурлаас болж хангалттай сайн мөрдөгдөөгүй энэ хэрэгээ бид одоо шийдэхэд бол бүхнээд ажиллах болноо бидэнд одоо итгээж гээд манай хоёр цагдаа таны хүсэлсэн хувийн мөрдөгч дээрэс нь танаа гэр бүлтэйгээд бүгдээрээ хамтарч хэрэгтнийг олёо гэсээр Пол Элизабет хоёр бол зөвшөөр тэд мөрдөж эхэлсэн ба
Ер нь хүмүүс энэ цагдаагаас хүсэл тавьж хамтдаа мөрдөж эхэлж байгааг энэ ярахтаа худлаа энэ хэрэг дээр маш муу ажиллаж байсан аа нуун даргатуулж одоо зүгээр энэ хоёрын мөрдөгч шийдэдэггүй 30 гаруй жил болсон ийм кейсийг шийдгээс нь өмнө өөрсдөө нэр үндийг бодож гар бие оролцох ёстой гэж үзээд ингэж хамтарч ирсэн байх гэцгээд юм билээ. Ийхүү хэдэн сар мөрдөж 2001 он болсон ба нэг өдөр цагдаагийн хилцэс нэрээ нутлсан нэг цахиа ирсэн нь нөгөө жил гарны өмнө манай аав алуурч юм биш магадгүй гэж нөгөө Кэролин ээж рүү залхасан юм хитээдээ ер нь жоохон төстөөдөө нэг хүн явуулсан гэмээр нэг цахиа бичсэн байдаг. Цахианда би алуурчин хин гэдэг юм идэн түүний нэрийг Мистер Кеннет Клэр Ричмонд. Тэр хүн Кэрол охины хүнөөс нь тэгээд бүр алхтаа өөрийн 7 настай Шэрлигийн охиныхоо нүдэн дээр алсан учраас охин нь гэрчээ гэж үтсэн байдаг. За энэ Кеннет гэх хүний хувьд бол хэрэг гарах үед огтхонж сэжиглэгдэж энэ хэрэгт огт дурддагдж байгаагүй хүн. Одоо 2001 онд тэрээр 70 настай хөвгчүүлийн асамжийн газар амьдардаг. Түүний судлаад үзэхэд залуу байхаас л олон хэрэгт холбогдож байсан итгээд сонин эргэгддэг. Дээрээс нь бүр эхлэхэд хэлсэн нөгөө KKK гэх цагаан эрсдэн биш олон төрлийн хүмүүсийг эсрэг байдаг. Ялангуяа өнгөтэрсдэн хүмүүс эсрэг байдаг. Бүлгийн бүр маш идэвхтэй гişүүн ба өсвөр наснаасаа эхлээл идэвхтэй гişүүн байсан хүн ба одоо хүртэл тэр бүлгийн гişүүн байдаг. Хэрэг гарах үеэр энэ Кеннет гэх хүн Мартинсвилл хотод амьдардаггүйч тэндээс 45 минутын газар амьдардаг. Тэгээд Мартинсвиллд зөндөө олон найз нөхөд нь байдаг учраас байнгын орж гардаг. Ингээд ямар ч байсан 2002 оны 5 сарын 8-нд Кеннетиг асамжийн газарт байхад нь очиж байрчилж авсан. Тэгээд цагдаа нарын хамгийн түрүүнд хийсэн зүйл нь түүний Шэрлигээд охиноос нь мэдүүлэг авах байсан. Ингээд охинтой нуулцахад бол би аавтайгаа 24 жил огт холбоо байхгүй байгаа. Бид хоёр өрсөд таардгүй, бүр мөсөн би холбоогоо таслаад нэрээ хүртэл өөрчлөөд одоо би нөхөр хүүхдүүдийн амьдардгаа гэдэг. Тэрээр хэлэхдээ нөхөр хүүхдтэй сайхан ажилттай амьдралтай ч гэсэндээ баг байхтай харсан тэр зүйлийг огтонч мартаж чаддгүй. Манай аав болон түүний найзууд бүгдээрээ бүр үнэхээр арьс өнгөөр ялгуурладаг, тэрийгэ ч хизээш нуудаггүй байсан хүмүүс. Тэгэхээр цагдаа нар түүнээс чи Кэролин ээж рүү болоод манай хэлц рүү нэрээ нууцлж цахиа явуулсан хүн мөн үү гэхэд Шэрли үгүй би ерөөсөө тэгж бичээгүй бас залгаагүй гэдэг. Ингээд шалгаад үзэхэд тэр явуулсан хүн болохоор Шэрлигийн хадам мэгч байсан одоо бол Шэрлитэй маш сайн найз. Конин бол Шэрлитэй гэр бүлээс гадна хоорондоо олон жил тотно найзууд явсан. Шэрли түүнд бол аав нь ямар хүн байсныг мөн 7 настай байхад нь аав нь нэг найзтайгаа гудамжинд зүгээр л зогсож байсан танихгүй охиныг хөнөөсөн харсан. Тэр нь бүр насан туршид нь аимшигт урсанч болон үлдэж трауманд орсон. Тэг үүнийгээ засах гэж төсөлд нэг дээрдүүлэх гэж өчнөө одоо тусламж аваад ямар ч нэмэргүй байгаа гэд бүх зүйлээ ярьсан байдаг. Энэ бүгдийг сонссон Кони түүнийг одоо ямар сэтгэлийн шаналтай явсан. Дээрэс нь Кони ч гэсэндээ Шэрлигийн аав маш их хүчрхээлтэй, нилээн тийм ширүүн дөрөө хүн байдаг гэдэг нь мэднэ. Тэгэд энэ бүх трауматай явдгийг нь хараад Шэрлиг туслахыг хүссэн. Дээрэс нь гим зэмгүй нэг охин ямар ч шалтгаангүйгээр өнгөд арьстаагаас болоод хөнөөгдөж одоог болтол хэрэгт нь олдохгүй гэр бүлэнч зовж шаналсаар байгаад сэтгэл нь өвдөж ямар нэгэн зүйл өөр нь хийх ёстой юм байна гэж шийдээд яах ёстой гэдгээ яахаа мэдгүй нэлээд боцны цастаа хамгийн дөрөнд Кэролин ээж рүү залхахдаа өөрийнх нь одоо тэгж ярсныг нь тэр Кеннет гээд хэрэгтэн мэдчихвээ гэж маш их айжсан. Одоо бол 70 настай хөвшин болсон ч гэсэндээ маш олон танилцалтай. Дээрэс нь нөгөө KKK бүлгэндээ одоо хүртэл байдаг. Яг үннийг нь илчлээд хэрэв баригдах юм бол өөрийнх нь гэр бүлтэр болоод охин Шэрлидээ хүртэл ямар нэгэн муу зүйл хийчихвээ гэж айснасаа болоод яг тухайн үед Кэролин ээжтэй бол бүр тийм нарийн юм хэлээгүүгээр ингээд айгаа туцаа тасалсан. Тэгээ үүнээсээ хойш нэг жил өнгөрөө дахин одоо яг нөгөө хийх ёстой гэсэн ямар нэгэн зүйл хийх ёстой гэснээ толгойноос нь гарахгүй байсан учраас дахин зориг гаргаад энэ удаадаа цагдаагийн хэлц рүү бүр яг хэрэгтний нэрийг бичээ ингэж явуулсан гэдэг. Ингээд цагдаа Шэрли охиноос нь хэрэг гарах үед яг юу харснаа бидэнд хэлээч гэж хүссэн ба тэрээр хэлэхдээ тэр өдөр Абид 2 Мартинсвилл хотоор машинтайгаа явж байсан. Хаашаа яах гэж очсноо бол юусоо санахгүй байна. Аа машин байр түүний нэг найз нь хажууд нь суугаад би ард нь сууж явсан. Тэр найзгаа нь би нэрийг юусоо санахгүй байна. Ямартайч тэр хоёр маш их хэмжээгээр алкогоол ууж исэн. Уугаал машинаа барайл хотоор зүгээр яваад байсан юм шиг аа. Гэтэл Кэролиг ганцаараа гудмаар ингээд алхаж явж байгааг тэд хараад хоорондоо ярилцахтаа
Өө за харанхуу болсон үед энэ нүнгүүт ярьстай охин энд юугаа гэж яваан бол манай дөрмийг мэдтгүн бахта энэ ч ингээд алтлаа да ер нь бол те буруу зүйл хийлээдэ гэж ярилцаад араас нь дагаж цонхоо онголгож жоохон харааж ойрлцоход хажуугаар нэхлээд өнгөрөөд явсан. Гэснэ манай ав шууд машинаа эргүүлээд маш хурдтай эмхтэн зүг рүү очиж зогсоод араас нь хөөж байгаад бариад аавын найз нь эмхтэн хоёр гарын ард нь бариад манай ав түүнийг автеркаар гимтээсэн. Тэгчгээ тий шууд машинда орж ирээд маш хурдтай хөллөө аав хэлэхдээ тэр хүртэх ёстойгоо хүртлээ гэж хэлж байсныг би санаж байна. Би машины арын судал сууж байхдаа бүхнийг хараад маш ихээр айж эргэн эргэн цонхоор харахад Кэрол хоёр удаа босыг оролцсонж эргэж газарт унаж байхаг харсан. Тэгээд би гэрте очиход аав надад миний хорвоо дээр амьдрсан жилээр 7 настай тул 7 доллар өгөөд өнөөдөр юу харснаа хинт чилж болохгүй шүү гэж надад хатуу хэлсэн. Тэгээд нэмч хэлэхдээ хэрвээ тэр хохрогч эмэгтэй тэр орой шар ороолттой мөн автеркаар хөнөөгцөн бол тэр хэрэгтэн хүн бол манай аа байхын гарцаагүй гэж хэлэхэд цагдаа нар олд бүр ойлгомжтой болсон. Яа тэгэхээр олон нийтэд алдлагын зэсгийг мэддэж байсан ч Кэролиг шар ороолттой явсан ер нь ямар хувцтай байсан гэдгийг хизээж олонд зарлаж байгаагүй тул зөвхөн алуушны болон гэрчийн мэддэж байсан л зүйл байсан. Шүэрлигийн хувьд аавынхаа тэр найз нэр мэдгүй байсан, дээрэс нь ааваас нь байцаалт тахвад бол ерөөсөө юм ярихгүй байсан тул харамсалтай нь одоо хүртэл алгад оролцсон хамсаатан олж чадаагүй, хэн байсан гэдгийг нь ч тогтоож чадаагүй. Мөн ингэж бүх эргийн учир тайлагдсан ч нэг хэрэгтэн олтоогүй, олцсон нэгэн Кеннед Ричмен болохоор хорт хавтартай байсан тул биеийн байдал нэлээн хүнд хэрэг олдоход бол хэдхэн сарын л настай. Хэргийн шүүхурлд болохоор бисэн боловч Кеннеди шүүхурлд оролцох чадваргүй гэж үзэж бүр үнээс 27 оны дараа 2002 оны 8 сарын 31-нд тэрээр нас барсан. Инкер Кэрол охны хэрэг дээр хинч ял хидлээгүй бүр шүүхээс буруутай нь тогтоогдоогүй ингээд бүр дууссан. 2014 онд охин тусалж исэн Норма Дон гэдэг нөгөө хоёр хос Мартинсвилл хотод Кэролийн дурсгалд зориулж хөшөө босхыг урайсан ба тэр нь зөвшөөрөгдөд угон хөшөөнийхөө дизайныг нь гаргаа бийж байтал хотын захиргааны ажилд нь хурж ирээд бид хотын маш олон иргэдээс үүнийг эсэргүүцэж байгаа гэсэн санал хүлээж авсан учраас үүнийг цуцлаа гэж болиулсан гэдэг. Тэр бүр 2014 онд хүртэл тэнд хэсэг бүлэг хүмүүс ийм ялгарлал гаргасаар байсан нь үнэхээр эмгэнэлтэй. Гэвч 2017 онд бол Рашвилл хотын олон нийтийн цэцэрлэгт Кэрол Jenkins, Дэвис Паркийн нэрэмжит хөшөөг босгосон ба мөн удалгүй Мартинсвилл хотын цахиргааны цэцэрлэгт нь охины дурсгал зориулсан чулууг тавьсан байдаг юм билээ. За миний энэ хэрэг дээр олж чадсан бүх мэдээлэл бол энэ байна. Тэгэд энэ хэрэг миний сонсож байсан хамгийн амар тэм хүнд хэлбэрийн арьс өнгөний ялгуул гарсан хэрэг байлаа. Энэ хэрэг олох хүртлээ би юм сандаун хотууд байдаг мөн ККК бүлгэн байдаг гэж огт сонсож байгаагүй. Тэгээ энэ талаар уншаад бүр нуруугаар хүүхд өргөжсэн дээр бүр ийм муухай ялгуулж энэ бүр маш олон хүмүүс энэ хотуудад байдаг. Бараг одоо хүртэлээг ийм бүлгэмтэй ийм хотууд байдаг гэдэм бай. Тэгэхэр бүр үнэхээр аимшигтэй. Тэгээд 1960 оны үед гэхэд бүхэл бүтэн нэг хотын 90% нь тэр бүлгэнд байсан. Тэгж хүмүүсийг гадуурхаж юу ч хийхээс боцохгүй хийсэн нэгнийгээ буруу зүйл хийсэн гэж үзэхгүй бүр өмөрч хаацалж байна гэхээр ёо. Тэг бодхоор Кэрол охин сүүлийн өдрөө өдөр нь өөр 2 цагаан арьстай эрэгтэй элдв янзар хилүүлж тэгснээ оройн дахиад өөр 2 цагаан арьстай эрэгтэйчүүдэд бас л элдв янзараа дуудулж байгаад хөнөөгцөн бүр мөндхээр бодхоор харамсалтай бас сүүлийн өдөр нь үнэхээр аимшигтай өнгөрсөн ба хайцаар дүүрэн. Дээрэс нь ядаж хэрэгтнүүд нь баригдаж ялч идлээгүй, хинч хариуцлага хүлээгээгүй, гэрийнхэн тэр олон жил алуурчд хим байв гэсэн асуултыг өдөр болгон тавьж цагдаа нарт хүртэл адлагдаж байсныг бодохоор энэ бүр өрөвдөлтэй шудраг бос санагдсан нэг юм хэрэг байна. 1960 онд харьцуулахад одоо бол ийм одоо ялгуурл харьцангуй маш бага болсон баг. Гэхдээ одоо хүртэл тодорхой хэмжээгээр байсаар байгаа. Тэгээ энэ бүгд цосоосаа гэж хүсэж ин дээд ер нь ийм арьс өнг, шашин шүтлэг, бэлгийн чиг андлаа гэдэг ер нь ямар ч бай ерөөсөө ийм муухай ялгуурлан гадуурхалт бити байгаасаа гэж хүсэе. Тэгээд энэ удаагийн хэрэг маань өндөрлж ин тэгээд дараа 7 оны дугаараараа бүтээрээ эргээд уулзцгаая. Түр баяртай.
Just enjoy.